улсын ерөнхийлөгч хөдөө орон нутагт иргэдтэй уулзахад иргэдийн амьдрал ах уу юм байна. Сайн байна, сайхан байна, муу байна, муухай байгаагаа ярьжээж болохгүй байгаа зүйл энэ болдог зүйл энэ. Улсын хурал засгийн газраар хамтдаа бид нар шахаж ажиллах гээд байгаа маа. Их хурл маань ажил чадваргүй боллоо, хуралдаа суудаг хөнгүү боллоо, их хурл хариуцлага тавтамаар байна. Энэ Монголчуудын бүлэглэлийн эсрэг одоо тэмцэхгүй бол ард түмэн элгээрэ гэвчлээ. Ард түмэн бидний Төвөөтөрчүүд ядуу байна шүү дээ. Ажилгүйд л дээцэгтэй хүрлээ. Амьдрагаан өдөгсөн маш доошлоо. Энэ авилгачд, энэ офшорчд эдэнд хариуцлага тавтахад ер нь ерөнхийлөгчийн засаглалтай болохгүй бол үтэхгүй юм шиг байна уу? Ерөнхийлөгчийг ард түмнээс сонгодог учраас ард түмэн өчиргөө буруу хүнийг сонгохгүй байхаа. Нэг айхтар хадны мянга гарч ирээд л болохгүй болгочихно гэж айлгаад байгаа юм даа. Тэр гайгүй байхаа ард түмэн мэргэн сонголттой. За баярлалаа. За 1000 зовлон түмэн бэрхшээ тоочод байвал маш их юм би. За энийг одоо тоочхо бодё. Нам гэдэг маанууд одоо мап болсон шүү ерөнхийдөө. Монгол улсад нам хийж өгсөн юм бүтээсийн гавья байгуулсан гавья байхгүй тий. Зүгээр нэг цөөн хэдэн одоо улс орны маань одоо хооронд нь тарцуул үзэл бодлоор нь одоо хувааж цөөн хэдэн ойлгоох бүлэглүүдийн төрийн эрхийг авах хэрэгсэл болсон. Ийм учраас одоо энэ нам гэдэг эдийг одоо үгүй болгоё тий. А энэ мапын толгойлогч одоо болсон энэ одоо төрийн эрхэнд байгаа энэ олон гишүүдийг одоо тарая, улсын хурлыг тарая. Улсын хурл тарахгүйгээр офшорын мөнгө гэдэг чинь орж ирэхгүй шүү. Улсын хурл тараагүй байхад тэр 60 тэрбум гэдэг чинь шийдэгдэхгүй шүү. Тий. Юмны үнэн тэр шүү. Их хурлыг тараах хэрэгтэй байна. А ерөнхийлөгчийн засаглалтаа болох хэрэгтэй байна. Тий. Монгол улс олон толгойтой болохоор мөхдөг юм аа. Бидний түүх төр нэг толгойтой болохоор Монгол улс сэгдэг юм аа. Энэ бол Монгол улсын түүх юм шүү. Бидний эцэг өвгөдийн туулж ирсэн замл юм шүү. Ерөнхийлөгчийн засгалтай болохыг хүсэж байна. За ганц залбирх юм таа үлдсэн шүү. Өөр юм байхгүй болсон шүү. Тэ. Ард чинь бол одоо ард өмнө зогсож байна. За баярлалаа. Та өөрөө батлан хамгаалал Монгол улсын батлан хамгаалалын тэргүүн хүн. Ингээд Монгол улсын батлан хамгаалалын хөгжүүлэлт 2-3 санаа өнөө иргэдийн дунд байдаг юм аа. Би бас иргэд төлөөлөгчтэй бас уулзч явдаг хүний нэг ээ. За нэгдүгээрт Монгол улсын одоо батлан хамгаалалт хүчийг шинжлэх арга хэмжээнд энэ цэргийн алам хаагчдыг одоо 1 жил байгааг 2 жил байгааг 2-оос 3 жил болгож өгөх үйл бол миний уулзсан ард иргэд бас талархалтай хүлээж авч байгаа юм аа. Энэ бол сүүлийн одоо жилд бас яригдаад байгаа асуудал аа. Ялангуяа дээр биес 60 70-аад оны үед 30 40-аад оны үед бүтээн байгуулагдаж Монгол улсад их өрнсөө. За энийг болоод юу бүтээсэн? Манай ард малчд бүтээсэн. За төвөнтэй айд нэгэн адил батлан хамгаалах ялангуяа цэргийн хүчээр энэ бүтээн байгуулалтыг хийхдээ онцгой гавья байгуулсан юм аа. Энийг та бүхэн манай ард түмэн сквадарч мэдж байгаа. Ийм учраас бол цэргийн албыг өөрөөр хугацаа цэргийн албыг 2-2-оос доош үе жил болгоч энийг одоо их бүтээн байгуулалт ялангуяа энэ уулуурхай хөгжиж байгаа үед бол энэ уулуурхайгаа мэрэгжил эзэмшүүлж энэ дээр ажиллахтууд одоо зүйтэй байна гэсэн санал миний санал байгаа. Энэ бас миний яг ганц миний санал биш гэдэг уламжлая. Цэргийн албыг 2 жил болгож Монгол улсаа хөгжил төвчлийн бүтээн байгуулалтанд оруулахлаар нь. Саяхан бид нар манай иргэд маач мэдэж байгаа Монгол улсын ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхийг зөрчсөн юм үйл бий болсон. Тэгэхээр энэ дээр би нэг тоод урьдхыг хүсэж байна л да. Юу гэхээр улсын хурлын гишүүд бол нэг 10,000 гаруй хүнээс сонгогдчих шиг байгаа юм. А Монгол улсын ерөнхийлөгч болохоор 600 гаруй хүнээс сонгогдсон. Тэгэхлээр 10,000-аар сонгогдсон хүний хувь санаачлах эрх нь хэвээрээ байгаад байдаг. А Монгол улсын ерөнхийлөгчийн 600 гаруй мянган хүнээс сонгогдсон хувь санаачлах эрхийг хязгаарлах гэдэг ингэж орлоод байдаг. Энэ бас ёстой ариун явдлаа гэдэг зүйлийг харах гэдэг юм. Бид нар чи бас тэнэг биш шүү дээ. Энэ сошиал дээрээс зүгээр л энгийн тандлын судалгаа хийхэд л 5,000 хүнээс судалгаа хийгээд ийм дүн гарч байгаа юм л да. Нийт 3,123 хүн амрагдсанаас 63% ерөнхийлөгчийн хувь санаачлах эрхийг нь гасах нь буруу гэдэг хэлээд байгаа байхгүй юу? Тэгэхлээр эндээс бид нар ойлгомжтой харагдаад байгаа юм. Тэгэхээр иргэдийг ингэж цагаан цаас шиг ингэж тэнэг юм шиг ингэж ойлгож нэгдүгээр болохгүй шүү гэдгийг хэлэх гээд байгаа юм. Сүхбаатар шүү та нартай баярлалаа. Бидний уулзалт үр дүнтэй байгаасаа лооцгонсон, урайлсан, хоосон ярьсан
ийм уулзалт биш болоосаа. Миний анхаарах юмнууд энэ сая цаасан дээр болоо. Нин тэргүүн нутгийн удирдлагын тал дээр анхаарч ажиллахаа бас амлая. Улс орныхоо хөгжилд дэвшүүлж ярьж яваа санаа оноог минь байнга дэмжиж байгаарай гэж та бүхнээс хичээнгүүлэн хүсье. Баярлалаа та.